Тэ. Би түрүү инфолт гишүүний хэлж байгаа дээр бас акцент өгж ийн л тоо. Хараат тус үнэнгийн үнэлгээний одоо байгууллага бол хараат тус байх ёстой гэж. Тэмүүлэн гишүүн ч одоо сая уян чим гишүүн хэлж байна. Энэ бизнесийн зах зээлийн эдийн засгийн харилцааны хамгийн суурь юм бол энэ хөрөнгийн үнэлгээний асуудал байна. Тэгээ энэ хуулийн юу гэж чинь танилцуулгыг харж ийн л тоо. Олон нийтийн эрх ашгийг үндсэн хуулийн этгээдийн хөрөнгийн үнэлгээ, төрийн болон орон нутгийн өвчин хувьчлах, худалдах, зээлийн зөрүүлэлтээр барьцаалх, үр төлбөр тооцох, иргэд аж ахуйн нэгжээс эргүүлэн татан авах зэрэг тодорхой тохиолдолд заавал тусгай зөвшөөрөлтэй хуулийн этгээдэр үнэлүүлэхээр хуулийн төсөл тусах гэж байна. Тэр олон нийтийн эрх ашгийг үндсэн хуулийн этгээд гэж ямар хуулийн этгээдийг хэлж байна? Заавал тусгай зөвшөөрөлтэй хуулийн этгээдэр үнэлүүлнэ гэж байна. Эний цаад зорилго нь яг юу вэ? За энэ чи төрийн болон орон нутгийн өмчийн асуудалтай холбогддож шүү дээ. Бид эрэг чил энэ том шинжил хийх гэж байгаа. Энэ төсөл маань анхаарал татчихын. Хоёрдугаар сангийн сайдад мэрэгжлийн хороо одоо хажууд нь байгуулж өгөх гэж байна. Энэ одоо хуулинд байхгүй бас мэрэгжлийн зөвлөө. Цаад утгаараа бол энэ хөрөнгийн үнэлгээний өөрө удирдах байгууллага болоод мэрэгжлийн зөвлөлийг энэ мэрэгжлийн хорооны гарт өгч байгаа юм биш таад. Ингээд сангийн сайд чи одоо нэгтлэн бод хүртлийнхаа энэ одоо орон тооны бус одоо энэ бас хорог ингээ удирдах явддаг. Одоо ингээ хөрөнгийн үнэлгээг ингээ сангийн сайд дээр овоолчих чинь. Энэ одоо сангийн сайд дээр чинь энэ улс орны чинь бүх юм овоороод байна шүү дээ. Зорилго нь юу юм? Мэрэгжлийн хорог энд автсан асуудал дээр ямар асуудал гарч ийн нөхөр мэрэгжлийн зөвлөлийн чинь хянчих юм байна. Тэгээ тэр өөрөө удирдах тэр төрийн бус оглогч чинь юмд оролцсон явчих юм байна. Тэгээ энэ хөрөнгийн үнэлгээгээр дамжаад сангийн сайд чинь нэгтлэн бод хүртэл дээр чи одоо асуудлыг шийдэж идэг. Ийшээ харж хөрөнгийн үнэлгээг нөгөө хараат тус нөгөө биеэ даасан байх юм чинь тэгээ зөв юм уу? Гишүүд асуугаад байгаа шүү дээ. Одоо сангийн сайдынхаа хажууд авч мэдээллийн сан мангаа сайн хийх гээд тэгээд дээр нь энийг энэ төрийн бус байгууллагыг энэ сангийн ам удирдах юм уу? Хөрөнгийн үнэлгээ. Наян 3 дугаар микрофон дээр хариулъя. Олон нийтийн ашиг сонирхлын аж ахуйн нэгж байгууллагт гэдэгт нь бол хувьцаат компани одоо арилжааны банк за төрийн өмчт болон төрийн өмч оролцоотой байгууллага гэх мэтлэн нийтийн ашиг сонирхлын хүнддэг байгууллагуудад одоо хөрөнгийн үнэлгээ хийх юм бол за хуулийн этгээдээр хийнэ. Энээс бусад нь бол одоо хүүнлэгээ чинь байж болно гэсэн юм зөвхөлтөөр орсон байгаа. За мэрэгжлийн хороо гэдэг нь бол одоо амьдрал дээрээс яг гарч ирээд байгаа юм. Бид нар зөвхөн одоо мэрэгжлийн байгууллага энэ төрийн бас байгууллага маань бол өнгөж одоо хөгжөөд тэгээд дамаа энэ салбарт бол ингээд олон чиглэлээрээ хөгжих магадaltaй байгаа учраас тэрэнд одоо арга зүйн удирдлаг бодлого чиглэлээр бол хариуцсан ийм хороо бас нэг хэсэгтэй төрийн дэргэд байх бол ёстой болов гэдэг энэ агуулгаар бол орулсан. Одоогийн байдлаар сангийн яам зөвхөн нэг л мэрэгчлэлтэн энэ хөрөнгийн үнэлгээний асуудлыг тасраг байдлаар ингээд хариуцаа явуудаг ийм практик байгаа. Тэгэхээр энэ нэг хувийн тэгээд мэрэгжлийн байгууллагын оролцоотой төрийн байгууллагуудын хүмүүс хамтдаа нэгдсэн шийдэл үүсгэж явах бодлого зохицуулалтанд нь талаасаа одоо ерөнхий гаргаж явах ийм хороог бол оруулсан байна уу гэсэн юм байна. За хэрлээ. За тодруулалаа гэж байна. Сүхбаатар гүшүүн тодруулаатах гэдгээр хариул. Сүхбаатар гүшүүнд 1 минут нь өгчөө. Зүгээр сая энэ ярьчихэл та сая чимцүрэн бас би ойлгож байна. Одоо ингээд тодорхой хэмжээнд юмаа байгуулад ингээд сангийн яамны дэргэд ажилуулах шаард нэг хүн хариуцаад байна. Одоо нэжгээд хүн хариуцуулъя л гэж байгаа байл та. Тэгэхээр энийгээ бас бодно үстдээ энэ чи бодлогын аягүй том өөрчлөлт хийгдэж байгаа юм байна. Хөрөнгийн үнэлгээний тухай хууль хэрэгжээ 10 жил болчих. Тэгээ сая гишүү хэлээд шүү дээ. Бие даасан хараат тус болгоно гэд чиглэлээр явуулах бол дахиад төрийн дэргэд хажуудаа авч янзлах цэгцлэх ажил гээд дахиад хөрөнгийн үнэлгээний зах зээл дээр төрийн ийм оролцоо байгаа тохиолдолд хин итгэх юм бэ? За магадгүй би нэг санааг энэ бас ойлгож дээ. Зүгээр эрэг чил төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг зүгээр хэрэгжүүлээд ингээ явуухад магадгүй бас зүв байж болох талтай юм. Гэхдээ бизнесийн зах зээл дээр хөрөнгийн үнэлгээний зах зээл дээр энэ чинь бол зүв очихгүй шүү. Энийг одоо би бол та бүхнийг бас нэлээ анхаарах хэрэгтэй баг гэж бодож байна. Зүгээр яг төр талаа бодох юм бол надад бол энэ бас 87 дугаар микрофон. За гишүүний асуулт тодруулж хариулъя. Олон нийтийн эрх ашгийг хүндсэн хуулийн этгээд гэхгүй 51 маань олон нийтийн эрх ашгийг хүндсэн хөрөнгийн үнэлгээг гэж байгаа. Хуулийн этгээд нь бол хэсэ илүү олон нийтийн ашиг эрхэнцсэн хүндсэн үнэлгээ байх юм бол энийг хараад тусаар үнэлгээчнэр хэлэх юма гэдэг асуудал байгаамаа. Цангийн яамны дэргэд мэрэгжлийн хороо гэж байгаа нь
ерөнхийдөө бол энэ өөрө удирдах мэрэгжлийн байгууллага олон байж болно, хчнээн ч байж болно гэж байгаа ер нь салбар төрөлжөөд хөгжих бах. Хамгийн гол нь нэгдсэн арга зүгээр хангах, нэгдсэн стандартын заавар зөвлөмжийн нэгдсэн байдлаар баталж байх, ямар зэргийн нийтийн ашиг сонирхлыг хүнд маргаан эцлэх, одоо энийг нь бол эцлэх энэ үүргэл одоо сангийн яамны тэр мэрэгжлийн хороо дээр тодорхой заасан байгаа. Тэгээд мэрэгжлийн байгууллагууд нь тос тостай бий дааж хөгжих хандлага, энэ өөрөө удирдах байгууллага бүтцээр олон улсын жишгт нийт ч хөгжих энэ зарчмыг. За, одоо нэг гүшүүн